Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Архангай аймгийнхаа нийт гэр бүлүүдэд гэр бүлийн өдрийн мэндийг хүргье. Манай байгууллага гэр бүлийн өдрийг огтон иргэдийнхээ гэр бүлийн боловсролд зориулан хайр бүхний гэр бүлдээ аяныг 5 сарын 7-оос 14-ний өдрүүдэд хайр, халамж, эерэг харилцаагаар гэр бүлээ осолцгаая урианаар амжилттай зохион байгууллаа. Тус аяны хүрээнд онцгой байдлын газар, төрийн банк, хүүхдийн 1-р цэцэрлэг, 4-р цэцэрлэг, биеийн тамир спортын газар, байгаль орчин аялал жуулчлалын газар, ус цаагуур орчны шинжилгээний төв, Архангайд үйлдвэрлэх худалдааны төв, татварын газар зэрэг байгууллагуудтай хамтран ажиллаж гэр бүлийн аз жаргалтай харилцаа үндсэн сэдвүүдээр сургалт мэдээллийг өгч нийт 300 гаруй иргэдийг хамрууллаа. Үүнээс гадна иргэдийнхээ гэр бүлийн харилцааны талаарх хууль эрх зүйн мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэхэд чиглэсэн мэргэжлийн хүний зөвлөгөөг мөн үлгэр жишээ болсон бахархалт хосуудынхаа төлөөллүүдийг оролцуулан тэдгээрийн гэр бүлийн эерэг харилцаа, үнэт зүйлсийн талаар видео бичлэг хийн захим хаягаараа дамжуулан түгээж байна. Ингээд бидний үйл ажиллагааг дэмжин хамтран ажилласан хувь хүн, гэр бүл, байгууллагуудаа баярлалаа. Та бүхэндээ ажлын өндөр амжилтыг хүсье. Хайр бүхний гэр бүлдээ зориулан хайр, халамж, эерэг харилцаагаар өдөр бүр гэр бүлээ осолцгаая.